За, бид нар ингээд Унгар улсын Будапешт Өшөө жоохон дээш өргөмөр юм байна. Сандрамын цартай нийт гоё болов. Хөдөлж байна. Франкфуртын This skyline takes you to Terminal 1, concourses A, B, C, and Z. За, бид Будапештийнхаа өглөө. Өнөөдрийн маань хөтөлбөрт байна. За, ингээд бид налтай үзэл үзүүлнэ гэсэн нэг ингээд хүлээж авч байна. За, ингээд Монгол улсын Будапешт хотод ирсэн байсан. Тэгээд энэ тосгонд ирлээ. Манай хамт олон. Тэгээд Монголын өв соёлыг бас тээж авч яваа. Мал аж ахуй одоо эрхэлдэг хүн байт юм байна. Сайхан сайхан мал аж ахуй эрхэлдэг хүн бас байт юм байна. За, энэ манай Ангаах мэндэгч хоёр маань явж байна. Бүрхэ. Гоё газар ирээд бүгдээрээ сэтгэл их өндөр байна. Стас За, энэ ингээд эдлэнгээ бүртээ харуулах гэдэг юм байна л да. Тийм байна. Тийм. Манай Монголын соёлтой адилхан өвд эц маань гэж их хэлж байна. Тэгээд нэрээ бас адилхан юм аа, ялтчих ийм гэр байна. Ном сум харахыг зааж байна. Мөр сургаж байна. Өнгөрт. Юм байна. Хаягийн суух бол амар үү. Хаягийн заадаг юм, шууд юм аа гэж заагаад өгч. За, одоо хаягийн суугаад одоо жоохон чиг болчлоо. Тайцаа энэ яг гар тас гэдэг нь яг тасдаг батар болсон. Тэр чи яг Монгол тоон шүү дээ. Монгол тоон шүү дээ. Хазаагч болохоор дээшээ юм гамбардаг. Яг одоо яг ингээ 8-тай ийм тоон ч юм уу яг гар тас гэдэг энэ яг ингээ голдоо бол яг Энд ч одоо хасгууд хэрэглээд байгаа юм шүү. Үгүй, энэ ч нөгөө Хасгуудын хариу өөр үү? Мянгат бол яг ингэ байна. Тийм, мянгат хариу. Монгол гэртэй гинэ. Найр хэсгэж яваад идэв. Энэ гол дүрүүдээ ерөөсөө яг энэ. Найр хэсэг биш ээ. Хайр модод орох. За, их сайхан байгальтай. Чиглэг нь мэддэг. Газар байдаг. Шууд мэд. Амар тийм би Чиглэг. Тий. Харин байна. Гоё тий. Ийм байх шүү дээ. Гоё царайтай байх шүү дээ. Тий, гоё чиглэг байх. Тий. бид тэр ерөөсөө хашаага юм. Зүлэг нэг амар гоё юм юу. Барайч. Юу. Хашаа байшгаа ерөөсөө юм бол. Манай чи бас хоёр давхар шүү дээ өөр юм. Жүжигч ингээ гүүр хийчихэж нэг үсэн. Энэ одоо юг За, манай хайр модод суртаач. ороод жүжиг энэ сургууль тийм. Дараагч хоёр маань. Яг амьдрал дээр байж байгаа. Бид сайхан явж байна. Гэрээ манай Монгол гэр барьсан байна. Энэ сайхан уг болчих. Түнд арайгчийн юу мэргэлдэг дал байна. Бид нар тийм хуучин үеийн ерөөсөө мартахгүй гэж бодцоод юм байна. Тийм учраас энэ болгоныг байлгаж чаддаг юм байна. Гэж үлдээх гэж тий. Ёстой гоё. Орой салбар. Энэ нойлоо. За, манай охтууд юм шиг боддог. Нөгөө шиг. Гад байж байна. Үгүй гэж асуужээ. Мэргэн хүн та еврейчүүдийн баяраар үхнэ гэж хариулжээ. Энэ мэргэн хүн энэ мэрэг биелсэн үү? Ямар гоё юм. За, дунаа мөрөн дээр ирлээ. Шөнийн дунаа мөрөн. Ийм гоё харагдчих. Стаа гоё харагдаж байна. Би дуусгах. Хаашаа. Хаашаа.